Сайн байна уу? Одоо эдгээр ингээ Minecraft тоглож байна. Манай аниг хийсэн гэм би анитаа цуг тоглож байна. Аа манай аниг фармтэй. Өөрсдөрөө. За. Манай энэ гэрээ ха доор байна. Манай аниг нууц халах гэсэн. Юм их дуртай гэж. Манай юм их дуртай. Нууц халах зөндөөсэн. Анда YouTube-ээс харж агаад энэ харда одоо ингээл нууц халах шүү дээ. Манайхаа энийг одоо хааж болно. Одоо яаж юм? Манай энэ гарч ирэх чинь энэ зургийн ард ус нууц халах байгаа. Энэ зургийн ард ус нууц халах байгаа. Манай энэ бидний дараа нь онгоцож өгөх нь хамхан. За манай энэ хаана? За манай энэ энийг ипсэн үү? Гарч ирж байна манай хч. Би хаалгаа гадах юм. За хаалгаа авах гэж байна. Манай энэ далавчтай луу гала далавчтай болсон. Хаагдггүй нас. Хаагдггүй наацсан гинэ. Яа энэ амуу цөхөн. Аа болчих шүү. Хаагдггүй наасаа. Хүч. За ингээ хаагд. За одоо энэ нууц хаалгаа тарилцуулна гинэ. Яа. Нууц хаалга. Гуштай энэ шидэл цагмаа ханаас шатав. Нууц хаалгаа нэ нууц руу. За одоо манай энэ над тийж нууц руу гацгаая. Харах уу? За манай энэ. Энэ миний арай гэсэн мөр. Ээ сайн уу минь? Энд чинь миний нэмэр. Манай энүүд анаа алхчихаар би аварсан. Бүгдээрээ сурхцгаа. Одоо бид манай гэр урт болсон байна. Манай гэр урт болсон байгаа. Манай гэр. Одоо энэ. Одоо энэ ингээ хаалттай гэхтээ. Одоо ингээл альман гэр өглөн цай. Ингээ тэгшгүй болглоо. Нууц өрөө гарч илээ. Одоо ингээ доош буун. Тэгээ манай энэ бамбрын навц байгаа. Тэнийг нь. Тэ ийм их том нууц өрөө. Надад гээд харагдацсан жив би шиний араа уучаас илэрэд байж. Тэ ийм л энэ да. Тэгээ дуур шин шин юм зөндөө хийсэн шүү дээ. Амнад амнад харах юм уу? За баяртай. Монголчууд чанга юм бэ? А үзэгчтэй одоо би бамбар хийлээ. Наад нэг ийм их. Наад нэг ийм их үл юм байна да. Бамбар авахгүй. Эхчээс одоо бамбар авъя да. Бамбар яаж хийдэг үлээ? А нүүр. Одоо би яаж нүүрс гусан очиж чит нүс густа та нүс гус чадрыг султан нашир ана дээр өрөөдөө монголгоод үгүй нүс тавчтай оо нүс манай тасуу юм яа гэдэг газар музей гэхгүй юу дараа манай хатаа болгоё энэ музей л гэсэн үгүй музей манай хатаа болгоё энэсө тавд тэгт хойлоор үгүй чарсан өнөр ихтгий таавалаа ихтэй таатай энэ тарайж авсан юм манай төгөө нэг энэ дөр дараа гүн дөр нэг тийм болоод ирсэн шүү дээ тэгт авсан юм байна надад 700 юмд гэж байна нүүрс ахгүй нүүрс энэ гуцчмаар гэж нүүрс хайхгүй аа тэгээд нөгөө майн хийгээд нүүрс аав гэдэг яриадсан шүү дээ майн ингээл 60% наа ялж байгаа чамд хангалттай бас энэ хэлээх хангалттай гинэ одоо нандаа нэг эн чи юу оо үнэхээр юу ашиг энэ бүглөөгүй наад бүглөөгүй наад нандаа нэг чи усан цай ин гэсэн одоо л хийж дуусгаагүй аа Тэгээ нэг цасан музей. Аа музей цасан үнийх нь музей. Нэг юм байна. Цасан талгааг нь авцгаа. За энэ чи юу гэдэг нь мэдгүй. Аа. Манайхаа энийг харах уу? Энэс нууц хаалгаа. Дараа чи чи өөрөө. Ань дараад үү. Би дараа уу манайхаа. Дараа манайхаа одоо дараа. За би дараад үү. Арта ингээл гар. Одоо яаж вэ? Гүчи малаа ингээл шүү дээ. Наа хажилтсан чинь харж байна уу чи? Харж байж. Би ингээл гарч чадахгүй байна сте мөнхөө. Одоо энэ дээр дараа ингээл гарна. Яг бол энэ дотроо твсний нэвлэл
Эвдэж харуулбал уу нвшаа төвшлөө таарна. Эвдэхгүй. Эвдлээ. За хевсийн эвдэж харуулбал энэ харж байгаа юм чи. Хевсийн эвдэж харуулбал юм байна. Сууж байгаа гэж маллаа. Ингээд энэ хайржилтай юм уу те. Тэгээ энэ ч холбогдсон байгаа байхгүй юу? Ийм л энэ манай энийг хөвжүүлсэн. Энд чи бол юм барьж байгаа. Барьцаа. Аа бүр барьа дуусчих. А энийг арга ингээд шилэн ингээд орч чадахгүй зүгээр ингээд. Яг л энэ хажуудлаас нь ингээд ногоо ямар түлхэж хааж байгаа. Ийм юм байна. За манай энэ ингэж их хөвжүүлсэн дээ. Эдгээр заримыг нь кредит модаас авсан. Энэ шүү дээ. Гэтэл цагаан байгаа кредит модаас авсан. Одоо энэ цагаан байгаа байна. Энэ лам гөрөс. За лам гөрөс нэг нь бол би бүр ядан ядан ирж нэг лам гөрөс. Энэ бол 90-уудынх нь гэрн юм байл. Ингээд зүр үрждэг юм байл. Энд чээ дашборд үү дээ. Аа л надаа борцог байхгүй нэ. Борцог нь дуусчих гинэ. Манай энэ ингээд утас нь унтраад гардыг. Тэгээ би гарчтай уухгүй одоо утас нь унтарсан. Тэгээ Wi-Fi холбогд байхгүй тэгээд би гарцсан. Манай энэ юм л бүтлгүй үндэ. За өнөөдөр хүчлэг ингээд туслаа.